Тэгээд 2023 оны гүйцэтгэлийн тайлан гарч байхад эрүүлэндийн даатгалд хамрагч студентоо 2023 онд 39717 хүнээр, за даатгалын орлого болохоор 364.6 тэрбум төгрөгөөр тус тус нэмэгдсэн байгаа. За ингээд хамрагч студентийн тоо эрүүлэндийн даатгалын орлого бол 16.6 тэрбум төгрөгөөр тасарсан дүн гарсан байна. Харин эсрэг талда ингээд хүн нэмэгдээд, даатгуулагч нэмэгдээд, үйлчлүүлэгч нэмэгдээд орлого нэмэгдсэн хэрнээсээ эрүүлэндийн даатгалын орлого нь 16.6 тэрбум төгрөгөөр тасарсан дүн гарсан байна. Энэ орлого яагаад тасарсан юм бло? Энэ талаар хариулж өгөөч ээ. За, хариулт өгнө. Ажлын хэсгээс. Сайдын мөсөх сайдын микрофоныг нээв үү? За, эрүүл мэндийн нийгмийн даатгалын 7-р микрофоныг нээв үү? За, гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга мөнхцөл. За, нийгмийн даатгалын ерөнхий хууль, эрүүл мэндийн даатгалын хуулинд заасны дагуу албан журмаар шимтгэл төлж ажиллаж байгаа даатгуулагч, ажил олгогчийн одоо цуглуулсан шимтгэлийн орлогыг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт манахаас ингэж нийгмийн даатгалын ерөнхий газраас төвлөрүүлж ажилладаг. За, 2023 онд бол 644 тэрбум төгрөгийн одоо орлого төвлөрүүлэхээр төлгөө батлагдаж, гүйцэтгэл 645.8 тэрбум буюу 97.3% орлогын шимтгэлийн орлогыг төвлөрүүлж өгсөн. За, энэ одоо өнгөрсөн оны гүйцэтгэлтэй, бодит гүйцэтгэлтэй харьцуулахад дунджаар 25 орчим хувь мөн, тийм үү? Өөрөөр хэлбэл шимтгэлийн орлогын бодит цэвэр өсөлтийг 25 хувиар олж нэмэгдүүлэн олгосон гэж үзэж байна. Тэгэхээр төлөвлөлт бол бас нийлээ өндөр байсан гэдэг нь ташрамд нь хэлэх гэсэн юм аа. 97.3% биелэлтэй гарсан. За, эдийн засгийн бодис гүйцэтгэл бол 25% бодит өсөлтийн гүйцэтгэл бол 25 байсан. Өнгөрсөн онд олсноосоо. Тэгэд хэдүүлээ яг нэг ажил хийж байгаа юм чи гоё яг шударга байя. Тэгэхгүй л одоо би асуулт асуусан, хариулах хүн олдоогүй хэсэг хугацаа болсон. Тэрний дараа эн чин биднэрт өгсөн төсвийн гүйцэтгэл аудитын тайлан дээр байгаа тооштой. Тэгэхэд энэ тоог ингээд нэг гөлөг төөрүүлж байгаа юм шиг яриад тах юм. Улсын хурал дээр юм асуухаар бас байхгүй болчих юм. Тэгэхээр талтлаас орж ирэхдээ мэдээлэл жоохон аваад орж ирж ямаар байна. Тодорхой хариулт өгж ямаар байна. Би үл ерөөсөө маш олон асуулт асуусан, хизээч тодорхой хариулт авч байгаагүй. Дандаа л тойруулаад орхидог. Ерөө бид нар хин дотроо тодорхой хариулт авахгүй бол гадагшаага бид нар мэдээлэл яаж өрөх юм? Бид нар чи арт түмний нэг төлөөлөл шүү дээ. Бид нар арт түмэн шүү дээ. Тэр нар ч тусдаа тийм субъект биш.